За сайн байна уу? Та бүхэндээ энэ өрөөнд та бүхнийхээ энэ өрөөнд амар амгалан айлтгая. За манай Америкт үзэгчдийн холбоо МАСА мөн Зориг сангийн залуу лидер хөтөлбөр, Монголын залуу лидер хөтөлбөр, урлагийн зөвлөлийн залуу лидер хөтөлбөр, Монгол дахь Америкийн холбооны танхимын залуу мэрэгчлэнүүдийн клуб энэ байгууллагуудын хамт олон төсөвчдийг нэгтгэсэн цуврал лекц юм аа. Тав дахь нь эхлэхэд бэлэн боллоо. За өнөөдрийн лекцийг бидэнд өгөхөр Deloitte Onch компани Managing Partner Хатагтай Онжин Сүрэн хүрэлцэн ирсэн байна. За. Гэрийн цуврал лекц маань бол Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яамны санхүүгийн дэмжлэгтэйгээр бас техникийн бусад дэмжлэгтэйгээр үргэлжилж байгаа. Тэгээд манай лекц цуврал лекцэнд бол хамгийн ихнийх нь Монгол улсын анхны ерөнхийлөгч Консулмагийн очирват Хүннөкол Бол Петролиум компани төлөөлөл зохицуулах зөвлөлийн дарга ноён Лавгдорж нэрт зохиолч Баабар бас Америкийн нэгдсэн улсаас Монгол улсад байгаа элчин сайд татагтай Кэмпбелл нар өгсөн байгаа. Энэ тав дахь лекцийг бид нарт өнөөдөр уншихаар хүрэлцэн ирсэн хатагтай Онжин Сүрэн бол Монголын санхүүгийн салбарын тэргүүлэгчдийн нэг. Онж Аудит нэртэй аудитын компани анх үндслэн байгуулж Монголын санхүүгийн аудитын салбарт өөрийн гэсэн дуу хоолой тэгээ өөрийн гэсэн байр суурьтай, эзлэх байр суурьтай компаниг амжилттай ажилуулж байгаад хэдэн жилийн өмнөөс дэлхийд нэртэй Deloitte буюу санхүүгийн одоо дөрөв том компани нэг болох Deloitte-ийн гишүүн компани болсон байгаа. Тэгээд Deloitte онч болсон. Онч бол та бид мэдж байгаа Монголын одоо татварын санхүүгийн салбарын лидер Bloomberg, Forbes зэрэг манай санхүүгийн томоохон сэтгүүлүүдэд одоо ярилцлага өгч телевизээр ч гэсэн маш олон удаа энэ салбартаа байр суурь илэрхийлдэг. Зөвхөн өөрийнхөө компанийг хошуучилж маш олон хүнийг ажил хөдөлмөрийн хошуучлын маллахын зэрэгцээ бас салбарынхаа одоо шинжилэл, салбараа сайжруулах тэр чиглэлээр бол Монголдоо хошуучлан ажилладаг тийм бизнесийн лидер бас үлгэр жишээ бизнес эмэгтэй байгаа. Би бас Ончийг сайн мэдхийн хувьд давхарт нь хэлэхэд зөвхөн хүн бизнесээ сайн хийгээ зогсохгүй бас гэр бүл сайн ажилладаг, сайн эхнэр, сайн эцэгтэй, сайн ээж, гурван хүрэн хөөрхөн хүүхдийн ээж байгаа. Манай Онжин Сүрэн. Тэгээд бид бүхний одоо бахархал болсон Монголын залуу боловлогчдын нэг хэдийгээр одоо насан залууч гэлээ гэсэн албан тушаалын хувьд маш синьор өндөр түвшинд ажиллаж байгаа. Тэгээд Онжин Сүрэнгийнхаа лекцийг өнөөдөр тухлан сууж толон сонсцохоно. Бас нэг зарлалын чанартай зүйл хэлэхэд лекц дуусан гут манай Масагийн Happy Hour болохоор байгаа. Тэгээд 23 давхарт тэгээд тарангууд бүгдээрээ гараад цахилгаан шатны хажууд ингээд нэрээ бичээд ямар байгууллагаас яваагаа бичиж таг зүгээд 23 давхарт бид нарт 10% хөнгөлөлтөөр үргэлжлүүлж байгаа шүү. За тэгээд энэ өрийн лекцийг бид нарт уншиж санал бодлоо хуваалцсан дэлхийд тэргүүлэх Deloitte компани яагаад хамгийн одоо why Deloitte is the top place to work for. Тэгээд Deloitte яагаад энэ дэлхийд хамгийн одоо ажиллахад таатай компаниар олон жил дараалан шалгарч байгаа юм бэ гэдгийг бизнесийн хариуцлага нь юунда байна? Хувь хүний болон лидершип хөгжлийн нууц юунда байна? Тэр талаар хуваалцсан уу хэмэ? Хатагтай Онжин Сүрэн микрофон дүрье. Сайн байцгаана уу. Лекц хэсэг илүү бид та бүхэнтэй одоо илэн далангуу өөрийнхөө туршлагаас хуваалцъя гэсэн. Сая Ундрагийн одоо асуусан
ягаад Deloitte хамгийн одоо топ 50 компани ажиллахад хамгийн таатай хамгийн одоо тохиромжтой юм 50 компани нэг байдгийн тэрний одоо нууц нь юунда байна вэ гэдгийг та бүхэнтэй хуваалцахаар ирлээ. Тэгээд тэгэхээр Deloitte бол дэлхийн 150 гаруй орнд үйл ажиллагаа явуулдаг. 210 мянга гаруй одоо ажилтан албан хаагчтай ийм олон улсын одоо компани. А тэгээд Deloitte бол өнөөдөр 100 гаруй жилийн түүхтэй 100 гаруй жил одоо дэлхий дээр үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгээд энэ 100 гаруй жил ингээд үйл ажиллагаа явуулж оршин тогтнож одоо улам ирээдүйдээ одоо олон зуун жилээр оршин тогтнохын одоо зорилгоо ингээд тодорхойлсон. Яг үндэ бол яг саяхан шиг одоо энэ бүх зорилгоо бүх нийтээрээ одоо хэлэлцээд ажилтан албан хаагчтайгаа бүгдээрээ ажилтнуудтайгаа мэрэгчлэнүүдтэйгээ бүгднтэй нь хэлэлцээд санал асуулгаад ингээд бидний одоо оршин байхын зорилго юу юм бэ гэдгээ бид нар бүгдээрээ хэлэлцэн байж тогтоосон. Тэгээд оршин байхын зорилго маань бол бид нар одоо нийгэмдээ хүмүүс одоо хамтран ажиллахдаа харилцагч үйлчлүүлэгч нартаа ийм эрг нөлөөллийг авчрах нь бол Deloitte-ийн одоо оршин байгаагийн үндэс оршин байгаагийн зорилго мөн чанар юм а гэж тодорхойлсон байгаа. Тэгэхээр бид нар бол өдөр болгон ажилдаа ирэхтэй би ажилдаа өнөөдөр ямар нэгэн өөрчлөлтийг ямар нэгэн одоо эрг нөлөөллийг хийхээр би болохоор одоо авчрахаар ажил руугаа би явж ийн ажилдаа би өглөө болгоны ирдэг. За ингээд та бүхэндээ энэ Deloitte-ийг одоо Deloitte-ийн энэ нууцыг ярихаа өмнө би ингээд эхлээд юу ч гэсэн Монгол улсад одоо энэ Deloitte-ийн салбарыг толгойлж ажиллаж байгаагийнхаа хувьд өөрийнхөө одоо бас явж ирсэн туршлага хасаа та нартай эхлээд хуваалцъя гэж бодож байна. Энэ маань бол яг үнэндээ бол эргээд одоо тийм манай Монголд байгаа Deloitte-ийн тэгээд олон улсынхаа хэмжээнд одоо бас байж байгаа энэ Deloitte-ийн нэг одоо хэсэг болсон Монголын Deloitte-ийн бол үйл ажиллагааны зарчим үндэс тэр компанийг толгойлж удирдах байгаа миний одоо мөрдлөг болгодог зүйл. Тэгээ би нэг 7 миний одоо 7 хабит дээр нэмэх нэг гэдэг юм гэж би нэрлэсэн. 7 дарал зуршил гэдэг. Тэгэхээр одоо Стивен Ковигийн өндөр үр бүтээмжтэй хүмүүсийн одоо 7 дарал гэдэг энэ номыг одоо уншаагүй үзээгүй хүн байхгүй байх. Ялангуяа манай одоо Франклин Кови байгууллагыг Монголд одоо авчирсан энэ манай Сайн Баяр энэ сууж Сайн Баяр бол энэ 7 одоо энэ дадал гэдэг энэ номыг бол орчуулж Монгол хэл дээр гаргаж олон нийтэд хүргэж байгаа. Түүнээсээ гадна бол гадуур байгууллагуудаар залуучуудад явж энэ 7 дадлыг хадалаар хичээл зааж байгаа. Ийм тэгээд манай байгууллага дээр бас ирж одоо энэ хичээлийг явуулж байгаа. Тэгээ би бодсыг та бүхэнтэй уулзахдаа би одоо юу ярих уу гэж би нэлээд 2-3 өдрийн өмнөс би мэдчихсэн учраас олон бодлоо л тоо би залуучуудтай юу ярих уу гэдэг. Тэгэд бас зарим залуучуудтай би уулзаад асуусан би юу ярих уу хүмүүс юу ярьж гэнэ. Та амжилтанд яаж хүрсэн өөрийнхөө түүхийг л ярихад сонирхолтой байх болов гэдэг син. Тэгээ би бодлоо л тоо заас би өөрийнхөө түүхийг бодно ярих уу эсвэл би ер нь намайг одоо өнөөдөр та бүхэн амжилттай гэж одоо үзэж байгаа бол энэ төхөргсөн одоо дадал маань юу вэ гэж би одоо өөрөө бодоод гэдэг дадлаа 7 дээр нэг гэдэг нь Франклин Ковиг жоохон Стивен Ковиг жоохон давах гад. Гэтэ яагаад 7 дээр нэг гэж хэлсэнийг та бүхэн бас эцэст нь бас одоо ойлгох байх. Тэгэхээр би өөрийнхөө энэ юу ба дадлаа ингээд бас хоёр хуваагаад би ярьсан. Энэ бас учиртай. Тэгэхээр
би 2004 онд бол онч аудит компаниг одоо байгуулсан. За онч аудит бол нэгтлэн бод хүртэлийн зөвлөх үйлчилгээ үзүүлэх аудитыг татрын зөвлөх үйлчилгээ үзүүлэх юм байгуулгыг одоо байгуулсан. Тэр үедээ бол би тухайн үед одоо тэр энэ зах зээл дээр өгүүлэгдэж байсан үндэсний тэгээд им одоо мэрэгчлэн гадаадын одоо хөрөнгө оруулалттай компаниудад үйлчлэлт үндэсний мэрэгчлэн дутагдаж байгаа тэр орон зай би нөхөр одоо компани байгуулж байсан. Тэгээд тэр 7 байгууллаад би одоо 7 жилийн дараа бол Deloitte-ийн одоо салбар компани болсон байгаа. Тэгэхээр тэр 7 жилийн хугацаанд би ямар хабиттай байсан гэдгээ би одоо энд тогтоод таахтай хуулцъя гэсэн. Тэгэхээр миний тэр үеийн хабит ягаад бас энэ хабитууд байсан гэхэлээр би бол одоо нөгөө би даасан одоо гэдэг нь хувийн компани тийм ээ одоо ганцаараа туршлагатай аудитор гэдэг утгаараа одоо туршлагатай тэр үедээ одоо би даасан би дааж ажилла эхэлж байгаа тийм туршлагатай аудитор байсан хүний хувьд бол яхарахгүй надад энэ дадлууд хэрэгтэй байсан. Залуу одоо дандаа мэрэгчлүүдийг би хамтарч ажиллаж дээрийг одоо хөгжүүлж ингээд тэр ажилчлалгийн харилцагчтай хүрэхт бол эдгээр дадлуудыг харахгүй хэрэгтэй байсан. Тэгээ миний хамгийн ихний дадал бол би маш их боддож сурсан. Юм би үргэлжлэл боддог байсан юм. Маш их бодож боловсруулж яж өөртөө ганцаараа одоо тэг нэг олон мөр зэрэгцээд ингээд надтай шууд одоо дэмжээд ингээд явах тийм боловсон хүчин арай байгаагүй байсан учраас би өөрөө маш их одоо өөртөө ярьж өөртөө их бодож боловсруулж бүхнийг шинжлэх хэрэгтэй болсон. Тэр бол миний үнэхээр одоо дадал болсон. Одоо ч хүртэл би бүхнийг боддог. Эхлээд би маш сайн боддог. Бодож гаргаад одоо би тэр альва хийх зүйлээ хийх их юм би стратеги бодоод тэрийг яаж хийх вэ аргаа бодсныхаа дараа бол надад бүх юм их амархан санагддаг хийхэд. Тэгээд шин би бодсон юм байгаа. Одоо компани эхлэхдээ. За би ч одоо аудит тэр үедэд н хүмүүст хэрэггүй байла л да 2004 онд хөрөнгө оруулалт гадны гадаадын хөрөнгө оруулалт том хэмжээний зээл авах гадагшаа хандах гадаадын хөрөнгөний зах зээл дээр гарах тийм зүйл тэр үед одоо байгаагүй учраас аудитник хэрэггүй байла зах зээл дээр. Тэгээ би хэрэггүй байхад нь би яагаад энэ зах зээл дээр аудитгийн компани байгуулах гэчихсэн гэд би бодоод одоо би юу хийх вэ? Тэгээ би энэ санхүүгийн тайлангийн аудит гэдгийг биш би өөр аудит хийж эхэлсэн юм байна бодожгаад ерөөсөө дотоод аудит хийж эхэллээ гэдэг. Одоо яа байгууллагын удирдлагт хэрэгтэй. Тэгээд тэр тусмаа бүр юунд хэрэгтэй ямар аудит хийж эхэллээ гэж бодсон байх гэхлээр би одоо тийм нөгөө худалдан авалт хангамжийн одоо цэгэлт нь аудит хийдэг. Тэнд одоо ямар хэмжээний одоо үргүй зардал гарч ирэв тэрийг тогтоодог тийм аудит хий гэж би бодсон юм аа. Тэгээд тэрнийхээ дагуу би тэр аудитынхаа үйлчлэгийг санал болгоод компаниудад хийж эхэлсэн. За тэрүүгээрээ би бол манай компани бол онч аудит бол яг харахгүй одоо тодорхой бизнесийн круг дотор те гадаадын хөрөнгө оруулагчдын дунд бол танигдсан. Амнаас ам дамжаад одоо би бол манай компани одоо танигдах эхлэл бол гэж тавигдчихсэн. За тэгээд дараагийн миний нэг өртөө бас дадал болгож сурсан юм байна. Альва асуудлыг шийдэхдээ би олон талаас нь олон хүмүүсийн одоо эрх ашигийг би бодож шийдвэрлэл сурсан. А тийм учраас асуудалд орчоод нэг гарцгүй хүмүүс одоо нагтай эсвэл манай харилцагч нар уулзахтаа одоо гарцаа амархан одоо нагтай ярь сууж байгаад олдог. Ягаад гэхэлэр би зөвхөн өөрийнхөө эрх ашигийг биш тийм ээ. Бусдын эрх ашиг бид оролцож байгаа хүмүүсийн эрх ашигийг харж одоо тэгж бүр сурсан учраас дадал болгосон учраас би багасаа энэ миний дадал байсан. Би яг хоо сая зарим нэг одоо хабитууд маань миний одоо 12 13 наснд ингээд тэр тогтсон тийм одоо дадлууд байгаа. Тэгээд тэрийг би зарим нэг жишээн дээр яг тодорхой ярих ярина гэж ярина. А тэгээд тэгж бодож сурсан байна. Намайг одоо энэ дадал бол намайг бас ин тодорхой хэмжээнд амжилттай гэдэг манлайлагч идэвхтэй одоо нэг бүтээлч одоо тийм манлайлагч болоход маань тус болсон гэж би бодож байна. Дараагаар нь миний дараагийн нэг том дадал бол би альва шийдвэр гаргахын өмнө би заавал
залууч гэсэн ажилтнуудаа би болохгүйгээр дандаа ярилцдаг байсан. Тэг ийм юм болж байна, ийм юм хийх гэсэн. Гэтэл би ингээ ярилцаж суугаад тэд нарын одоо бас надад санаа манай зал яг үнэндээ хэлэхэд нөгөө залуу дөнгөж эхэлжсэн болохоор тэр болгоно нөгөө миний шийдвэрт нөлөөлөх хүч, санал болох хүч, санаа хэлэхгүй байсан ч гэсэн би дандаа ярьж тэгтэл тэд нартайгаа хуваалцаж тэгэж ярьж хуваалцсанараа илүү сайн шийдлийг тэгээд нөгөө бусад одоо оролцогч талууд гэдэг юм уу бусдын одоо сэтгэлд нийцсэн тэр нөгөө хэрэгцээнд нийцсэн тэр шийдвэрийг би гаргаж сурсан. Энэ бол яхарахгүй би бадал уртл нь одоо өөртөө юм хөгжүүлсэн. За тэгээд дараагийн миний одоо ингээд нөгөө ганцаараа юм туршлагатай аудитор байсан. Тухайн үед бол яг үнэндээ би өөр туршлагатай аудитор энэ зах зээл дээрээс би олж чадахгүй байсан. Тэр үед бол Артур Андерсон гэдэг анхны одоо тэр олон улсын том аудитын компаниас одоо энэ чиглэлээр ажиллах гэсэн хандвараа ганцаараа биелүүлсэн бостой ажиллаж байсан хүмүүс мань бүгд өөр өөр чиглэлээр хөгөө явцсан. Тэгэхээр би яасан бэ гэхэлээр ерөөсөл альва зүйлийг би тэр үед өөр үлгэрлэж хийж үзүүлэх гэдэг тэр юмыг бол би өөртөө дадал болгосон. Тэгээ би шууд л одоо бас бодож боловсруулаад шийдлээ гаргасныхаа дараагаар би шууд өөрөө ажилдаа ордог байсан. Би хүмүүстэйгээ яг дунд нь суугаад ажилладаг байсан. Өөрөө үлгэрлэж яг хийж харуулдаг байсан. Яг ингэж хийдгийг ийм юм харагдах ёстой юм гэж одоо нүдэнд нь би үзүүлэх хэрэгтэй байсан. Тэгэхээр би яг бол энийг би одоо бас өөртөө ингэ дадал болгосон. Танаар одоо гайхаж байгаа юу нь дадал байдаг байна те. Ер нь бол яг гүцэтгэж одоо сурна гэдэг бол бас л дадал та. Тэгээд дээрэс нь ер нь бодож боловсруулсан юм а туршин туршиж бас юм дадсан. Тэгээд би жишээ нь одоо танаар жишээ хэлэхэд би багада одоо намайг 8 9 10 дугаар ангид нэг 90 оны ихэр Монгол улс одоо Монгол бичгийг зааж эхэлнэ гэдэг засгийн газар шийдээд одоо Монгол бичгийг угурч Монгол бичгийг дунд сургуулиудад зааж эхэлсэн юм аа. Тэгээд 8 9 8 дугаар ангиас 7 дугаар ангиас ч үлээ эхлүүлээд. Тэгээд бид нэр би бол Монгол бичиг сайн сурсан. Тэгээд сургуулийн одоо цэвэр бичгтэн, гоё бичгтэн тэгээд авраг болоод би ингээл байлаа. Тэгээд өөр хэрэглэх хэрэглээ ерөөсөө байхгүй. Тэгээд ер нь бол дунд сургуулаа төгсөх юм бол тэгээд тэр хэрэглэх өөр унших одоо тэр их Монгол бичгээр одоо угаарч Монгол бичгээр гарддаг ном сонирмж байгааг ийм байсан. Тэгээ би бодсон нэг удаа их сурвалд ороод намрын ажил дээр би бодцоож байгаад би энэ ер нь Монгол бичиг сурсан шүү дээ. Би одоо энэний хэргийг яаж гарах вэ гэж. Тэгээ би тэр үед одоо би бол картын баранд орсон намаа төгсөж яхад манай эдийн засаг хүнд тим үед бүх юмний хомсдолтой тим үед би сурвал сургуульд орж исэн. Тэгээд би тэмдэг ном химнэх хэрэгтэй байсан. Тэгээд тэмдгийн цаас зайг одоо химнэх хэрэгтэй байсан. Тэгээд би Монгол бичиг бол нөгөө зай хамгийн химдэг тийм одоо бичиг тийм болохоор би тэр тэмдгийг химнэхийн тулд нэгдүгээр хоёрдугаарт би мэдсэн мэдлэгээ ашиглахын тулд туршилтын тулд би их сургуульд ороод бүх одоо лекцүүдэд Монгол бичгэл би бичдэг байсан. Тэг би энэ сурсан юм аа би заавал ингэж хийдэг хэрэгжүүлдэг тэрнийг би дадал гэж нэрлэж байгаа юм л да. Энэ бол энэ дадлыг би ер нь олон юм дээр би багасаа хийдэг байсан. Яг сонирхолтой байж магадгүй би танарт дахиад нэг жишээ хэлэхэд би 6 дугаар ангиасаа би тааж англи хэл сурсан. Өөрөөр ингэж ганцаараа би хөдөө одоо сурдаг байсан. Тэгээд нэг хөдөөний амралтаар нэг сарын урт амралтаар малчны хүүхдүүд урт амраад тэгээд эцэг ихтэй төл мал оо төлөвлөлтөнд туслахаар очдог. Тэгээд би ингээд нөгөө ганцаа тэр сумын төвд одоо нэг англиар ярьдаг хүн байхгүй шүү дээ. Тэр үед 1987 он байсан. Тэгээд би энэ одоо англи хэлийг би яаж ашиглах вэ? Яаж одоо явах вэ гэж бодоод би тэгээд миний нөгөө нэг мал дээр би 12 настай байсан хүүхд миний хийж чаддаг юм юу байсан гэхэлээр би орой болгон 600 хоноо хашигт нь одоо тоолж оруулдаг үүрэгтэй байсан. Бүрэн байна уугүй юу гэж улсын мал. Тэгээ би тэр 600 хоноо би англиар тоолдог байсан. 1 2 3 гэж 600 хүртэл би ингэ тоолож би оруулдаг. Тэгэхээр ер нь хэл сурхач чинь тоо хэлж сурхач бас их хэцүү шүү дээ. Тэгээ дадлах хэрэгтэй. Тэгээ тэр над маш их дадлаг болсон. Тэгээ би ингэж дандаа ингэж юмыг хийж одоо заавал үр дүнгийн хардаг, туршиж үздэг. Энэ маань бол би бас
дадлал гэж бодож байгаа тийм дадах хэрэгтэй юм шиг. За тэгээд мэдээж дараагийнх нь маань бол бас сонирхолтой л до фокустай яг ингээд тодорхой юмд яг маш одоо тууштай барьж авахтай тэрийг л хийх. Өөр нэг олон тишээ хазаадгүй байх. Энийг одоо бас яаж одоо бас дадал миний л дадал би яа харахгүй л энийг хийсэн гэдээ та нар одоо магадгүй харж байгаа бах тий 10 жил одоо нэгтлэн бод хүртэл аудит хийгээд байж байгаа 11 жил би 20 жил хийж байгаа даашээ 96 оноос эхэлсэн гэдээ бод хоёрлаар чинь тийм ээ 20 жил 19 жил би ганцхан л юм хийж байгаа тий та нар тэрийг маань хараад би яхах хэрэггүй дадал юм байна гэж одоо фокуслно гэдэг бол дадал болгож болдго юм байна гэж тий тэгэд олон санаа байдаг байсан мэдээж залуу байсан учраас хүмүүс бас олон санаа хилдэг байсан бизнесийн тэгээ би зөвхөн энэ ажилдаа л одоо фокуслсан зөвхөн энийг л би хийх ёстой гэсэн. За энэ бол одоо аргагүй миний одоо нэг дадал байсан. За ингээд 2007 онд би одоо үгүй 911 онд одоо манайх 7 жилийн дараа бол Deloitte-ийн одоо энэ салбар компаниар зөвшөөрөл авсан. Шалгуулалтанд ороод тэгээд шалгуудаад ингээд манайхыг бол Монгол улсад онч аудит компаниг манай одоо салбар member firm буюу одоо гишүүн компаниар хэлсүүлээд ийм одоо шийдвэр гарчлаа. Тэгэд энэ цагаас хойш бол миний амьдрал одоо миний нөгөө нэг ганцаараа хамгийн туршлагатай бусдыг би дандаа build хийдэг, заадаг, сургадаг тэр юм маань бол бус сургалж би бол олон улсын том компани нэгэнд нэгтэж надад ханаас ч одоо тий 100 дэлхийн 150 гаруй орны ханаас нь ч одоо тий нэг хэрэгтэй мэрэгчлэлтэй авцарж урж ажиллах тийм боломж нэгдсэн. Тэгээд би шууд л одоо бас Deloitte 150 гаруй орны тэр үйл ажиллагаа явуулж байгаа мөртлөө 47 компанид хуваагдчих одоо дотоод зохион байгуулалтанд ордог. Тэгээд тэр 47 компани нэг нь болж манайх одоо болсон. Тэгэхээр би шууд одоо дэлхийн том том одоо тэр 46 нөгөө бусад компаниудын CEO-нуудтай мөр зэрэгцэн одоо ажиллах юм шууд боломж шууд байна. Нэгдсэн маш өндөр олон улсын хэмжээний туршлагатай одоо ажилтнууд надаас ахмад тэ 30 жилийн туршлагатай мэрэгжлийн одоо тодорхой сектор тодорхой үйл ажиллагааг одоо 30 жил хийсэн юм өндөр туршлагатай мэрэгчлэлтнүүд манай компанид ирж ажилласан. Аз намхан далайн лидерүүд тэгэхээр бусад одоо олон улсын хэмжээний лидерүүд манайд ирж манай одоо компаниг дэмжиж одоо стеринг комитетээ удирдах хороо байгуулж надад одоо дэмжлэг болж намайг удирд зал чиглүүлж их гэж одоо эхний 3 жил надтай манай Монгол дээрж биднийг дэмжиж ингэ тайжилсан. Бид нартай би шууд л одоо мөр зэрэгцэн ажиллах юм боломж гарсан. Тэгэхээр энэ бол хамаагүй шал өөр экспириенс өөрчлөлт үсрэлт байсан. Тэгэд энэ үсрэлт өөрчлөлтийн дараа миний ямар хабит надад одоо би хөгжүүлэх хэрэгтэй болсон бэ гэхлээр би дараагийнх нь strategic and visionary thinking. Тэгэхээр нөгөө эцсийн эцэст би дандаа л бодож боловсруулах хэрэгтэй. Гэхдээ миний бодол боловсруулалт маань илүү стратегийн шинжтэй, стратегийн тэгээд одоо асыг харсан байх хэрэгтэй болсон. Тэгэхээр би бол энийг би дандаа асыг харсан стратегийн одоо тэг яаж тодорхой юмыг хийх арга замаа харж одоо нөгөө бодлоо цэгцлэх хэрэгтэй болсон. Гэхдээ би анх одоо онч аудит компани байгуулж байхдаа би хоёр ажилтнтай байгуулж байхдаа би нэг тэгсэн юм аа анхны л өдөр баг анхны өдрөр бол би аудит бас хийж эхэлсэн юм л да нэг аудит хийх ажил олон гутаа би ажилтнаа авсан байхгүй юу. Тэгээ н хоёр ажилтнтайгаа гурулаа суучаад би юу гэсэн мэтлэр за танарт би гэт аудит хийсэн гэх яаж хийдгийг би бол өөрөө хийх гэдэг л да гэтээ бид нараа туслаулаа тэгээ би тэднэрт та нарт зааж өгнө тэгээ би тэгтээ та нарт англи хэлээр зааж өгнө яагаад гэвэл би хэдэн жилийн дараа чинь тэ би хизээ нэгэн цагт дөрөв том болно тэгээ тэр дөрөв томоор одоо болох гээд байхад бол тэднэр ирж бид нарыг шалгана юу хийснийг маань яаж хийдгийг манай аудитын арга гаргачлал тэр стандарт нь тохирох юм уугүй юм шалгана. Тэгээ шалгахт нь бид нарын тэр нөгөө аудитын оо баримт бичиг бүрдүүлсэн баримт бичиг ажлын баримт бичиг маань монгол хэл дээр байж болохгүй. Мэдээж гадны хэрн гадаад хэл дээр англи хэл дээр байх хэрэгтэй. Тийм болохоор бүгдээрээ ингээд импресс одоо нөгөө амар ингээд
мэд одоо юу төлөхийн тулд сэтгэл төрүүлэхийн тулд удирдах сэтгэл төрүүлэхийн тулд энэ бүхэн байна. Англи хэл дээр байж хэвстэй гэж би хэлээ. Тэг би та нарт англиар яаж бичдгийг, англиар яаж энэ бүх юмаа шалгасан юмаа бичдэг, тайлбар бичдгийг зааж өгөх болно гэж би хэлжсэн. Тэгээд би 7 жилийн дараа Deloitte болоод одоо Deloitte-ийн Аз Номхондолын лидерүүдийн юм конференц дээр манайхыг Deloitte болсныг зарласан. Тэгээд тэнд би үг хэлсэн. Тэгээд би өгүүлэхдээ энийг би энэ түүхээ ярьсан байгаа. Тэгээд би өнөөдөр чадлаа. Тэгээд би 7 жилийн дараа ингээд юм Deloitte бол чадлаа гэж би хэлсэн. А тэгэхэд дараа надаа тэр оо уулзсан хүмүүс сонссон хүмүүс надад баяр хүргээ. Чи их visionary хүн юм байна гэж хэлсэн юм. Тэгээд алсыг харддаг тийм хүн юм байна гэж хэлсэн. Тэгээд би тэр надад бас их аха гэдэг би ингээд алсыг харж ах хэвээр юм байна. Лидерүүд. Тэгээд манлайлагч нар бол дандаа алсыг харж ах хэвээр юм байна. Надад өссөн тэгээд би энийг дадал болох хэвээр гэж бодсон. Одоо бол би ер нь дандаа бодох юм бол ярих юм бол хийх юм бол би алсыг харсан. Тэгээд стратегийн одоо ийм юм би ярьж ийм юм бодож тэг ийм юм хийж байгаа. Аа тэгэл ойтын CEO-гийнхаа хувь. Хоёрдугаар нь болохоор аа Deloitte-ийн CEO болсон болохоор би тэгээд одоо нөгөө олон хурл зөвлөгөөнд оролцох тийм ингээд маш их ажилтаа болсон. За манай одоо Deloitte-ийн бусад нөгөө том компаниудын гүйцэтгэх захирлууд бол жилийн 200 хоногт нь 200 хэдэн хоногт нь одоо аялдаг. Энд тэнд очиж хуралд оролцдог. Энэ яг нөгөө глобал одоо ийм олон улсын компани учраас банк энд тэнд хурал болж одоо хурал зөвлөгөө бүх юмнууд маань ингэж явж байгаа. Тэгэхээр маш их завгүй болж ирсэн учраас би одоо би нөгөө нэг өөрөө би дунд нь ороод би хийн та нарт үзүүлнэ гэж биш. Одоо би нөгөө өөртөө одоо надтай 7 жил болсон 10 тэр үед те тэр залуучуудад би одоо ингээд эрхийг нь одоо өгчтэй тэр одоо нөгөө зөвшөөрлийг нь олгож одоо тэд нарт ингээд одоо та нар хийх болсон гэж одоо хэлсэн. Би яг л ер нь Deloitte-д элсэж орж ирэл дараагийн одоо та нар хийх болсон л гэж хэлсэн. Магадгүй манай тэр үед нөгөө намайг аюу харж ингэж надтай ажилладаг байсан хүмүүс нэг тийм далай харуул ингээл түлхэл оруулж байгаа юм шиг мэдрэмж төрсөн гэж надад хэлсэн. Тэгээд ямар ч байсан живээгүй. Одоо ингээд амжилттай явж байгаа надтай одоо ингээд онч авдаг тас явж байгаа юм ажлууд мэн. Тэгээ би тэднэрт та нар энийг шийд хий яаж одоо шийдэж хийж яах хэрэг болвол би энэ ал хугацаанд та бүхэнд үзүүлсэн харуулсан заасан. Тэгээ та нар шийд өөрсдөөр хий. Би тэгээ дандаа энийг яах вэ гэдээ аваад хэрэгтэн чи өөрөө шийд гэж би дандаа хэлдэг. Чи өөрөө шийд би яах вэ жоохон зөвлөмж өгдөг гайдэнс өгдөг гэхдээ өөрөө шийд гэдэг. Тэгээ ингэж би одоо бусад хүмүүсийг ингэдэ тэр гаднаас ирсэн хүмүүс ч гэсэн надтай ажилласан одоо гадаад дээр мэрэгчлэнүүд маань хүртэл за яг ингээд нөгөө нэг ийм soul practitioner байсан хүний яг гоохлог бүх юмыг өөрөө хийх гэдэг ингээд контролд авах гад байт юм байна л та. Тэгээд тэрийг бас надад хэлж өгсөн. Тэгээд биднэрт ингээд боломж олгох те чи над биднэрийг ингээд зүгээр л ажлыг минь хийлгүүл чи зүгээр өөрийнхөө л одоо тэр нөгөө хийх ёстой юм хийх ёстой ажлаа хий гэдгийг надад заас сургасан. Ингэснээрээ би нөгөө зөвхөн гол юмда одоо prioritize их зөвхөн энэ төрүүнийхээ имийг хийх зөвхөн одоо компани хөгжүүлэх өсгөх стратегийг би бодож боловсруулах. Тэгээд бизнесээ хөгжүүлэхдээ энэ зүйл би өөрийнхөө цагийг өөрийнхөө одоо 15 минутыг 30 минутыг цагийг нэг цагийг би зарцуулах боломжтой болсон. Тэг бүх ажлаа би бусад хүмүүст delegate хийж сурах хэрэгтэй болсон. За гэхдээ энэ бол тийм амар байгаагүй хэрэгжүүлэхэд тийм дорн хийчих юм байгаагүй тийм сурсан дадал гэдэг чинь хүнд те миний ихнийд бол 5 дадал маань бол надад их саад болж өмнө яажсэн туршлагууд маань бас их саад болж өөрөө нөгөө хийж үзүүлэлт нь би role model байна гэд. Тэгтээ би сурсан. Би өнөөдөр бол би нэг дадал болгож сурсан. Би дадал би ингээ хүнд делегейт хийгээд хүний шийд гэж хэлэх тоолно доо би өөртөө урам өгдөг. Яг энэ шүү. Яг л ингээл явах гэхгүй бол чи ганцаараа энэ бүхнийг барахгүй гэдэг. Би өөртөө хэлж хэлээд одоо ингээ өөртөө дадал болгож байгаа. Тэгээ энэ 7 дадал тэгээд миний мэдээж хамгийн одоо сүүлийн 2 дадал маань ингээд я харахгүй намайг маш одоо аргагүй өндөр одоо хувь хүний хөгжлийнхаа хувьд лидерийнхээ одоо хөгжлийн хувьд бол шууд одоо өндөрт гаргаж тавьсан ийм 2 дадал маань.
Тэгээ би 8 дахь буюу 7 дэх нэмэх нь 1 гэдгийг би яах гэж би болгосон бэ гэхэлээр энэ 8 дахь дадлыг би өөртөө хөгжүүлэх ёстой гэж би одоо бодож байгаа. Тэгж шийдсэн, одоо тэгж болсон гэж байгаа. Тэгээ тэр маань юу байсан бэ гэхэлээр бусдад тэгээ бусад хүмүүст залуучуудад одоо боломж бололцоог би болго гэдэг энэ. Тэгээд би Deloitte болчоод дараа нь би бодсон. За ингэ болчихдээ юм байж би ч хүсчихсэн тий одоо ингэ болдгийм байж. Тэгээд бодоод ингэ тэгээд Deloitte-ийн хурал семинар одоо энэ бүх юмд ингэ оролцоод тэгээд би ямар агуу одоо ийм бололцоо тий дэлхийд ингэ гарах бололцоог би ингэ ажилтнуудаа нээснийг би мэдэрсэн л дээ. Тэгээд би Deloitte болсныхаа дараа би бас нэг нөгөө нэг хүчрхийг Монголын төлөө гэдэг нэг юм ном гардаг. Тэнд би нэг ярилцлага өгсөн байна. Би дэлхийд одоо гаргаж үйлчлэх зөвлөхүүдийн төлөө би одоо ажиллах болно гэж. Тэгээ би энэ замыг би ингээд ажилтнуудаа би нээж өгсөн дөө би маш их бахархсан. Тэр 7 жилд би маш их ажилласан. Өдөрт нэг 14 цаг ажиллах бол энүүхэнд байсан. Шин 3-4 цагт ажиллах бол тэр үхэнд байсан. Яг тэгвэл бид нэр маш хариуцлагатай ажил хийдэг. Дандаа цаг хугацаатай ажил хийдэг байсан учраас бид нар тэрийг заавал цагт нь тэгээд хамгийн чанартайгаар хийх ёстой байсан. Тэгэхэд би тэр үед юу гэдэг байсан гэхэлэр маш их ажиллахтаа би цаа амчаа чи өөрөө хэдүүлээ ажиллаж байгаа юм чи ажиллаад байтээ. Битгий гомдол тэг. Чиний хувийн компани чи өөрөө хэдүүлээ ажиллаж байгаа штеп гэж би дандаа өөртөө хэлдэг байсан. Тэгээд дараа нь би Deloitte болчоод би үгүй би өөртөө ажиллаагүй штеп. Би ажилтнуудтай одоо ийм opportunity гэдэг боломж бололцоог би нээж өгсөн байх шүү дээ. Миний тэр олон жилийн ажлын үр дүн байна. Энэ байсан байна гэж би одоо бас их бодож тээ. Түүгээрээ би барахж ирч хүч авч тээ байсан. Тэгээ одоо би юу хийж байгаа вэ гэхэлээ зөвхөн би компанийнхаа ажилтнуудын одоо төлөөч биш. Бусад залуучуудын төлөө. Бусад одоо бизнес эрхлэх гэж байгаа. Бизнесийнхээ ихэнд гаранда явж байгаа жижиг дунд аж ахуйн нэгжүүд дангаараа хуваараа одоо ажил эрхэлдэг одоо бизнесийнхэн ямар боломж бололцоо тэгээд одоо залуу ажиллах хэсэг залуу мэрэгчлүүдэд ямар бололцоо бид нар бий болгож өгөх хэвээр тэрний төлөө одоо манай засаг төв манай бусад бизнесийн одоо туршлагатай бизнесмэнүүд юу хийх ёстой юм гэдэг талаар би ер нь их одоо ярьж энийг одоо бас хүмүүс таниулж энэ чинь хамгийн чухал юм байна. Бид нарт яагаад хүмүүс Америкийг зорддгийг зөвхөн бололцоо боломжийг л хайж тэгвэл эх оронд байна яагаад тэр боломж бололцоо хүмүүс нээлттэй байхгүй нү бид нар юу хийх ёстой юм гэж би бол одоо их ярьж байгаа. Тэгэхээр би юуны нийгмийн одоо нөгөө бизнесийн зөвлөл за Америкийн худалдааны танхим Дөнгөс сайхан Улаанбаатарын худалдааны танхим байгуулагдсан. За тэрний би одоо удирдах зөвлөл одоо ажиллаж байгаа. Тэгээд тэр бүх байгууллагууд дээр одоо эсвэл бизнесийн одоо бизнесийн том том CEO клубд би бас ажиллаж байгаа. Гишүүнээр ажиллаж явдаг. Ингээд тэн том бизнесийн цуглууллаад асуудал ярих энэ болгонд би opportunities гэдэг юм чи амар чухал энийг л яаж нэх хөө те тэрнээс үүш бид нарт одоо залуучуудад эсвэл бусад жижиг бизнесийнхэнд одоо уурхан байна дэгэн байна харин нуурн те тэр загастай нуурн одоо хан байна уу тэрийг яаж би болгож өгөө гэж би дандаа ярьж байгаа. Тэгээд миний би бас их тийм ингэж ярьж явж те нэг би ингэж промоут хийж те ингээ хүмүүст ойлгуулж ингэ opportunity хэрэгтэй миний би бол би тийм айгу тийм боломжийн чухал одоо позиттэй би өөрөө байгаа. Deloitte-ийн CEO учраас гаднаас ирсэн хөрөнгө оруулагчид, гаднаас ирсэн янз бүрийн төлөөлөгчид Deloitte-ийн CEO-тэй уулзъя. Түүний одоо энэ санал зөвлөмж дүгнэлт одоо болж байгаа үйл явцын талаар эдийн засгийн байдлын талаар юу вэ нү гэж одоо маш хүмүүс ирдэг. Дээрээс нь би олон зуун харилцагчтайгаа би уулздаг, явж яйдаг, аялж яйдаг. Тийм болохоор би явсан газартаа уулзсан хүмүүстэйгээ би create opportunities гэдэг чинь чухал юм байна гэж ярих. Энийг им промоут хийх би им
чухал юм хэрэгтэй юм процесс дээр байдаг болохоор би нэг одоо өөрийнхөө татал болохыг хүмүүсийг ингээд энэ тухай боддог. Тэгээ одоо өөрөөр хэлбэл туршлагатай одоо өөрсдихөө амжилтанд хүрсэн тэр улсууд бусад та яаж opportunity-с бий болох вэ гэдэг бүгдээрээ ингээд дандаа хамгийн чухал одоо хүчин зүйл болгож үздэг ийм болох би хувь нэмрээ оруулах чадна гэж би бодож байгаа. Тэгээ би нэг дадал болгох ч. За тэгэд энэ миний ярьсан юмнуудыг би тэгээд буцаагаад Deloitte-ийн одоо leadership development тэгээд одоо манлайлалыг хөгжүүлэх програм ажилчдаа хөгжүүлэхдээ тавьдаг одоо хамгийн чухал зүйл гэдэг нь уйлдуулаад харахад энэ бол бүгд л энэ Deloitte-ийн global одоо энэ олон улсын Deloitte-ийн одоо үндэст тэр бүх одоо хөтөлбөр тэр бүх одоо концепцууд нь одоо энэ миний ярьсан зүйл байгаа. Тэгэхээр би энийг л одоо Deloitte-д одоо өөрийнхөө компанида бусад одоо ажилтнуудаа мэрэгчлэгчнүүдтэй төрөнд залуучуудыг сургаж хөгжүүлэхэд те нэг үндэс болгож концепц нь болгож тэгээд цааш нь дадал нь болгож одоо бид нар бол хэрэгжүүлдэг. Тэгэхээр би ер нь нууцаа хамаагүй илэн далангуй ярьчих шиг болов. Зарим нэг юм ч одоо нууц авах хэрэгтэй тийм ээ. Тэгээ хамаагүй би та нарыг яг ингээд энийг тэг ингээд үнэхээр дадал болгоод өөр юм болгож авах гэдэг бол бас их одоо төвчээр бас их одоо цаг орно. Тэгэхээр би та бүхнийг миний энэ дадлыг ингээд дадал болгох гээд байж тал би өөр юм хийсэн байх болно. Тэгс лоро би ярьсан их олон жил. Тэгэхээр би айхгүй бүгдийг ярьж байгаа юм яг хаа. Толсыг өрсөлдөгч нөрөө бэлдээд ингээд санаа зовх. Окей. А тэгээд Deloitte бол ер нь Deloitte-ийн одоо ажилтан албан хаагчнууд хаагчтай сургаж хөгжүүлэх тед нар манай ажилтан албан хаагчд бол яг нь Deloitte-ийг ингээд манай харилцагч нар сонгохдоо олон үзүүлэлтээр харж сонгодог. Гэхдээ тэр олон үзүүлэлтийн хамгийн гол нь бол манай авиаслаг, ажилсаг, тэгээ мэрэгчлийн одоо мэрэгчлэнүүд маань байдаг. Тэгэхээр энэ мэрэгчлэнүүдийг одоо манайд одоо Deloitte-д тогтвортой ажиллах, он удаан жил ажиллах тэр боломж бололцоог бол байнга эрэлхийлж Deloitte. Байнга одоо өөрсдийн одоо боловсруулсан арга гаргачлал концепц зарчмаа шинчилж одоо тэгээд тэднийгээ сурууч хүмүүжүүлж яадаг. Тэгээд тэрний хамгийн гол нь бол тэр Deloitte-д лидерүүдийг л бэлтгэхийг хамгийн гол нь гэж үздэг. Лидерүүдийг тэр лидерүүдийг одоо Deloitte-д ирээд өөрсдийнхөө боломж бололцоогоо нээгээд, авиасаа нээгээд тэгээд сурч боловсроод тэгээд бусдад одоо эрэг нөгөө өөрчлөлтийг авчраад тэгээ өөрийгөө хөгжүүлээд тэгээд лидер болохт нь л Deloitte-ийн бүх одоо хөтөлбөр, Deloitte-ийн бүх одоо зорилго чиглэгдэж байдаг. За ингээд та бүхэнд баярлалаа. Цаг гаргаж миний одоо ингээд яриаг сонссон. Та бүхэн одоо анчин сэргийн лекцийг анхааралтай сонсож байгаа. Би эндээс ингээд гарахын алган дээр тавьсан юм шиг харж байна. Тэгээд бас ихэнх нь ер нь баг бүгдээрээ л надаас биднээс дүү байх шиг байна. Тэгээд тэр боломжийг ашиглаад сургамж болгож хэлэхэд энд бол маш их үнэтэй зөвлөгөө, амууштай санаа, тийм тэгээд хамгийн гол нь хандлага, юм таних хандлага буюу бид нар англиар attitude гэж ярьдаг. Attitude determines everything. Юм таних хандлага л хүний амжилтанд хүрэхөө, амжилтаа бусдад хуваалцах уу. Аа тэгээд өгөөмөр тэгээд одоо live big гэдэг шүү дээ, том амьдрах уу гэдгийг тодорхойлдог юм бол хандлага. Тэгээд сая анчин сүрэнгийн маань хэлсэн үгэн дотор ялангуяа тэр уурган байна, дэгэн байна. Тэгээд загастаа нуур нь хаана байна, түүнийг нь бэлтгэхийн төлөө болов бие болохын төлөө явъя гэж бодсон гэдэг тэр зарчим бол одоо үнэхээр өгөөмөр бөгөөд ялангуяа visionary тэгээм ийм бодолтой бизнесийн лидерүүд, устрын эдийн засгийн нийгмийн лидерүүд олон байгаасаа гэж би
Монгол хүнийхээ хувьд чин сэтгэлээсээ хүсэж байна. Тэгээд ягаад гэвэл тэгж одоо амжилтаа бусдтайгаа хуваалцаж одоо бусдад боломж бий болгож өгчээж сая манай Монголын нийгэм эдийн засгийн хэмжээнд томорн залуусын маань хийх ажлын болцооч гэсэн тэгээд тэр хэрээрээ бас чаленж боё одоо өрсөлдөө нэмэгдэн байх гэж бодож байна. Тэгээд за одоо асуух асуултанд орцгоё. Тэгээд би үлгэр жишээ болоод одоо өөрийгөө танилцуулахад би Масагийн ерөнхийлөгч Хундраа. Тэгэхээр одоо ингээд өөрийнхөө ямар байгууллагаас ирсэн гэдгийг хэлээд нэрээ хэлээд микрофон дээр хурж ирээд асуулт асууно. Асуулт асуух юм байна уу? Өөрийгөө танилцуулаад. Сайн байр. А практикаал юм уу гэж байна. А анх цагэрлээс асуухад дөрөвөн таны тусламжтай миний хамгийн баяртай байгаа зүйл бол багшдаар нэг буюу одоо зөвлөлийн төр creating opportunities боломжийг олох гэж байгаа. Тэгэхээр а миний хувьд ч гэсэн бас мөрөөдөл маань бол тэр Америк нэгдсэн улс бол үгээр их хэлөний орн гэдгээс гадна үгээр world opportunities гэм үгт боломж олгодог. Тэгэхээр Монгол улс маань өөрөө бас тэгж боломжийг олгох байхын тулд боёо маш их загастай муу магадгүй одоо далаа байхгүй мөртлөө бизнесийн талаг бий болох гэдэг нь бас зөвхөн сайн хараад байна. Тэгээд энэ бол тэр бүр таны зүгээс залуу хүмүүс өөрсдөө яг юу хийх вэ? Аура 7 жилийн дараа Deloitte-д орж ирсэн. Үгүй залуу хүмүүс өнөөдөр 5 жилийн өмнөөс 10 жилийн өмнөөс өөрсдөө бас юу хийх вэ? Яаж харах вэ? Өнөөдрийн нөхцөл байдал бол яг уу бас хүндхэн бол байгаа гэдэг нь бас мэдж байгаа. Үгүй бид нэр 20-30 оны төсөөллийг 20-25 оны Монголынхаа төсөөллийг хараад яаж одооноос бид нэр тантай байх нь vision дээр байх гэж таарсан. Би хүн болгон бол вижнери байдаг. Хамгийн гол нь тэрийг л нөгөө мэддэггүй. Миний нөгөө алсын хараа би миний бодоод байгаа юм чи миний алсын алсын тэр би болох гэж байгаа юм маань юм биш гэдгээ тэр болгон өөрөө ойлгоод тэгээд тэрийг ингээд тогтоож аваад тэгээд нэг газар одоо бичиж за бичих шаардлагагүй шүү дээ. Тэр маань гээд одоо тэр алсын алсад тэнд харчихад тэгээ тэрэндээ хүрэхин тулд тууштай ажиллах шаардлагатай байдаг. Хүн болгонд л тэр алсын хараа байдаг. Би тийм учраас түрүүний би тэр нэг жишээ хэлчихсэн. Би намайг чи visionary юм байна штэ гэж хэлэхэд би үгүй нэрээ тийм юм байсан байх штэ гэж би бодсон. Тэгээд дараа нь одоо би алсын хараатай бодох ёстой юм байна. Алсын харж авах ёстой юм байна гэдгийг би одоо ингээд өөртөө хөгжүүлье гэж бодсон тий. Тэгээд олон бизнесийн лидерүүдтэй та нар одоо харж ярьж харж байгаа одоо ингээд бодоход л энэ олон одоо бизнесийн лидерүүд те одоо жаргалгүй бас ярьж исэн нөгөө Монголын төрийн одоо нөгөө 100 ирэх мээр жаргалгүй орохдоо тэр бол бүр гайхамшигтай вижнери хүн байгаа байхгүй юу? Долд хэдгээр ангид байхдаа сургалт байхдаа одоо байшин зураад тэгээд тэн дээр нь Coca-Cola-ны одоо зураг зураад би яг ийм байшин зураад би энэ Coca-Cola гэдгийг авчирна гэж би зурж үзүүл зурж исэн гэж одоо өөрөө үзүүлж исэн шүү дээ те. Тэгэхээр тэр бол тэр алсын хараа дээр тэрийг хамгийн гол нь тэрнийхээ төлөө тууштай явах чухал. Тэгээ тууштай явахын тулд яах ёстой бай гэхлээр хий дэми одоо нөгөө хит одоо дэми мөрөөдөл тэ дэми ч одоо яг хэв хит мөрөөдөл хит одоо эмоц давтагдахгүй гэн аливаа юмд өөрийнхөө яг одоо байгаадаа бодтоо дүнэлтгээл урагшаа урддах ажиллаа маш сайн хийгээл явахд бол нөгөө тэр алсын харандаа та хүрх болно. Би дандаа бас ихтэйч хэлдэлдэ яг урддах ажиллаа. Чи Deloitte-д одоо орж ирээд өнөөдөр эхэлж байгаа бол 12 жилийн дараа би партнер болно юм компани. Залгамжилсан үе залгамжлагч залуу халаа лидер нь болно гэдэг чи алсын хараага тавьчих. Тэгэл зүгээр дуу ажил одоо битгий сарын төлөвлөгөө жилийн төлөвлөгөө яар.
хийх ёстой ма сайн хий гэж би дандаа одоо ажилтнуудтай хэлдэг. Яг нэг юм би бол жишээлбэл өөрийнхөө туршлагаас ярихад хүн бол өөр тэгтэй би ингээд жилийн төлөвлөгөө сарын төлөвлөгөө гэж ерөөсө одоо гол зорилго гэж ерөөсө тавьж байгаагүй. Надад одоо энэ жил би тийм зорилго тавилаа гэж би бичээл нэг газар тавиал тэгээл тэрнийхээ төлөө хөрнгө гэж байн бай хараал бирсэн тэгж явж байгаагүй. Гэхдээ тэрнийг одоо бас их зөв хэрэглээд одоо зөв хийж чадах юм бол мэдээж ингээд одоо зүг байх л да. Гэхдээ алсын хараа хамгийн чухал. Өнөөдөр жилийн төлөвлөгөөс илүү алсын хараа чухал. Тэндээ хүрэхэд л төвштэй явах чухал. Тэгээд манай ундраа ус надаа ярьжсэн. 30 настай байхдаа доктор хийцэн байна гэж одоо ундраа бодсон гэж байна. Тэгээд 20 настай байхдаа 16 та байхдаа. Тэгээд тэр тийм алсын хараа байждаг. Тэгээ 29 настай байхдаа одоо доктор байсан. Тэгэхээр тэр бол алсын хараа л юм байна л да. Тэгэд тэгж одоо нөгөө харж те тэр өнцгөөс харж тэр алсын хараанаас харж тэгээд тэрнийхээ төлөө явж сурах хэрэгтэй л гэж би бодож байна. Микрофон дээр очиод сочго. Энэ санано манай ганц хор гэдэг Ганабель институтын захирлаар ажилладаг. Амун Масагийн өдөр төсөлтийн гишүүнээр бас ажилладаг. Тэгээд өнөөдрийн энэ асууж байгаа асуулт юу вэ? Та одоо Монголын хамтан байж байгаа Монголын төвшний компаниг болоод тийм. Тэгэхээр миний хувьд ингээд байгууллагууд Монгол байгууллагууд хүний нөөцийн зөвлөгөө өгч яхад компани захирлууд ийм зовлон ярьдаг. Юу гэхээр компани ажилтнууд өөрийнхөө сэтгэл байгуулгын гэсэн байгуулгын хадлуу гэсэн сэтгэл байхгүй. Тийм учраас тэр хүмүүсээс дэмж гарахгүй. Тэр хүмүүсээс санаачлал гарахгүй байна гэж ярьж. Тэгэхээр таны хувьд Deloitte онч гэдэг компанийхаа болон өмнө нь бас онч гэдэг компанийхаа ажилтнуудаа өөрийнхөө сэтгэлийг өөрийнхөө сэтгэлдээ хадгалахын тулд удирдлагын зүгээс та ямар гаргачдгийг хийжсэн бэ? Ямар үр дүн өгсөн бэ? Сонирхолтой тийм сайхан асуулт байна. Тэгэд юу штэ? Би нэгдүгээр хамгийн их дөрөнд хэлэхэд би хизээч ажилтай өөрөмсөг гүшэн гэж хитцээч бодож байгаагүй. Ерөөсөө би тэгж бодож байгаагүй штэ. Би тэгж өөрөмсөг биш ажилтнуудыг би ерөөсөө би болгоогүй. Би ажилтнуудтайгаа 2 ажилтнтай байхдаа 5 ажилтнтай байхдаа 10 ажилтнтай байхдаа 30 40 тэ өнөөдөр дандаа ярьдаг байсан энэ бүх одоо зүйлээ тэ яавал одоо бид нар хамгийн үр дүнтэй ажиллах уу яавал бас өөртөө цаг гарах уу яавал хөгжүүлэх үү дандаа би харилцан ярилцдаг байсан тийм болохоор би өөрийнхөө ажилтнуудад их өөрөмсөг ханддаг байсан тийм учраас манай ажилтнуудын дунд өөрөмсөг биш ажилтан байхгүй. Би тэгэхэд хамгийн гол нь лидер хүн өөрөө тийм юм бодож болохгүй. Энэ яасан сонь өөрөмсөг биш ажилтнууд вэ гэж яаг бодож байгаа юм бэ? Тэр бол нэгдүгээр хамгийн бороо байхгүй юу? Битгий тийм гомдол яриа тэгж гомдлож сурахын оронд чи өрөөнөөсөө гараад ажилтнуудтайгаа ярь. Тэдэнд нөлөөл эрэг тийм одоо зүйлийг тэр бүхэндээ өг ажилтнуудаа өг тэ ирээдүгийг харуул тэрэл чухал тэгэхгүй болохоор мэдээж өрөөндөө суучаар гомдлоо суугаад байвал ажил явахгүй шүү дээ явахгүй л бүх байдгаараа байна тэгж бодчих. Захирал нь өөртөө өрөмсөг байх хэрэгтэй юм байна шүү дээ тийм ээ. За өөр асуулт асуух хүн байна уу? А за бас өөрөө танилцуулаад. Цаг хэмт хүүднээс босоо зогсчихж болно шүү. Одоо бид нарт нэг 5-10 минут байна. За баярлалаа. Сонирхолтой сайхан нэгцэн. Бачаад. А тэгээд би мост ажилладаг Монгол Улсын их сургууль Масагийн шүү. Тэгээд надад нэг зүйл сонирхолтой байна л да.
яг зөвхөн хувийн байдлаар гэхдээ би бас гурван хүүхэдтэй. Тэгээд нөгөө энэ их чухал ажлыг амжуулаад хажуугаар нь энэ гой сайхан үйлсийг олон хүнд ингээд хийгээ явж явахдаа хүүхдүүдтэйгээ харьцах хальтайгаа яаж сайхан хадгалаад гэр бүлээ яаж гоё ингэж авч явдаг вэ? Тэр төвшлээс аваад. Ялангуяа нөгөө их ажилтай давгүй ээж нарын хүүхдүүд бас жоохон харилцааны хувьд бас янз бүрийн асуудал гарахад байдаг. Тэгэхэд хүүхдүүдтэй яаж цаг гаргадаг вэ? Тэр ч одоо унахаар асуулт энэ тагчлаа. Хүүхдүүдтэй гарах цаг бол үнэхээр хомс байдаг. Гэтэл би тэрэндээ ерөөсөө нэг одоо санаа зовдгоо. Тэгээ би бодсон л да би хүүхдүүдтэй цаг зарцуулах чадахгүй мөртлөө би ажилтнуудтайгаа хамаг цагаа зарцуулаад яриа сууж яддаг тийм. Бидний одоо асуудлыг бидний юм шийдэх гэж яриад л хөл сонсоолоод энэ сууж яддаг хитэн цагаар жамаагүй. Тэсэр нэ би хүүхдүүдтэйгээ ярь чадахгүй байх гэж би бодсон л да. Тэгээ би хүүхдүүдтэй би тэгсэн да та нагаар намайг ойлгож байгаа үстэй эдний ажилтай. Тэгээ би тансыг сайн хүн болно. Тэтри бол ихтэй байна. Учраас ингээд өөрсдөө хийцгийг уушаа. Тэгээд тав настайгаа хүүхдээ тэгэл ярьдаг гэвэл яг арай шалтгаан юм да тий. Тэг би тэгдэг юм аа. За тусламж ээж нь хизээд л билээ шүү. Тэ ямар нэг юм хэрэг болоход ээжтэй илээд ирээд хэлэхэд би бол хизээд л билээ шүү. Тэрийг л та нар сайн ойлгоорой. Намайг завгүй гэж тий. Битгий өөрт тохиолдсон юм аа. Өөртөө хадгалж үлдээгээрээ. Өөрөө заавал хийнэ гэж бит хий зүтгээрээ. Тэ ээж чинь хажууд чинь байгаа шүү. Заавал нутруудаараа. Тэрийг л энийг л сайн ойлгоод авчих гэж би хүүхдүүдэд хэлдэг. Тэгээ дараа нь би сүүлд бодож байгаа би хүүхдүүдтэй бас очиод тэгсэн том хоёр хүүхдтэй. Бүшээ та нар ер нь нэг сургууль төгсч ирээд ямар мэрэгчлэр юугаар сурсан байдаг хамаагүй. Манайд нэг 2 жил ажиллаараа гэсэн. Тэр нь би одоо нөгөө хүүхдтэйгээ нөгөө нэг дор ажиллаж байгаад би одоо нөгөө зарцуулж чадаагүй цагаа басуулах гэдэг нь шүү дээ. Тэгээ би тэгэл би тэг шийдлээ олцсон. Тэгээ тэрэндээ аюу амар 50 өөрөө амгалан болж авсан. Наад өөрөө амгалан байх надад аюу чухал байж шүү дээ. Тэгээ би манай хүүхдүүд тэг ч юм уу бүү мэд. Тэгээ би хүүхдүүдтэйгээ ямар нэг асуудал болох илэн далангуй чөлөөтэй ярилцаад тэгээд ээж нэгдэг тэгдэг одоо зөвлөмжөө өгдөг юм одоо манай хүүхдүүд надтай харилцсан их сайн ярилцдаг. За баярлалаа. Энэ тамид хано намаг сэлэнгэ гэдэг. Би яг одоогоор Panclico-ийн компани education боловсролын салбарт ерхий боловсролын сургуулиуд 9, 10, 11, 12 гэж тусгай ангийн хүүхдүүдэд амьдралдаа харуулж хамгийн чухал 6 шийдвэр гэсэн номны агуулгаар сургууль хичээл ордог багш юм байна. Тэгээд энэ ашрам би бас яг ер нь онц тахилээ маань гэр бүлийн буюу хүүхдийн талаар асуусан юм. Өмнөх юм байна асуучлаа. Эндээ тавцуулаад би юу асуумаар байна гэхээр би ч гэсэн юм бас болов хүн. Тэгээд би өнөөдөр Монголын маань залуучууд нэлээ их өөрсдийнхөө боловсролтой анхаарч хүчжээ. Гадаашаа төвшөө авч ийн олон хэл сурч ийн дагуулгын хувьд ч гэсэн маш их туршлагач тийм. Таны хувьд яг одоогийн өнөөгийн залуус биднэрийн харж байгаа боловсрол би та яг юу гэж дүгнэж хэлмээр байна вэ? Ирээдүйд яг одоо залуучууд бид нар боловсрол гэдэг зүйлийг яг юугаар Монголдо төсөөлж харж ирээдүгээ хасын хараатай харж боловсрож явах ёстой мэй гэдэг дээр бас нэг зөвлөгөө өгөөч гэж хүсэж байна. Баярлалаа. За тэгээд би сая нөгөө түрүүний асуулт хариултыг асуултыг хариулж ийшээ хараад би нөхрийгээ хараад одоо жоохон санаа зовоосооч. Миний нөхөр одоо Нуржин Бат надтай хамт бас Deloitte Touch Audit компанид ажилладаг. Тэгээд Deloitte Touch Audit компанид Deloitte Touch-д ажилладаг консалтингийн одоо үйл ажиллагааг хариуцсан юм захирал. Тэгээд бүтээр бол 2005-6 оноос хойш бол энэ одоо энэ онч аудит энэ бүхнийг одоо босголцож бүгдийг одоо хийсэн байгаа.
Тэг яг хөө би нөгөө одоо өнөөдөр нөгөө өөрийнхөө тухай ярьж байгаа би л гэж яриж ч одоо бахан би гэж ярьсан шүү. Гэтэ норжоо тэгээ дээрэс нь манай ажилтнууд дутагдсан юм шиг харагддیں۔ Тэгэхээр бид нар бол манай сургууль одоо дунд сургууль их тийм онол задаг тийм маш их тийм аппликейшн авахгүй одоо арга практик дээр яаж хэрэглэх юм нэг энэ онлыг гэдэг тэр хэрэглээний талын хаягдж байгаа. Тэгээд онол задаг болохоор яг ингээд амьдрал дээр гарч ирээд одоо ингээд шууд компьютер аваад шууд ажиллаа хийгээд эхлэхэд бэлэн бас тэр болгон байдгүй. А гэхдээ Yuren sүүлийн үед бол ингээд энэ skill-ийг хөгжүүлэх, skill based одоо юм сургалтыг хөгжүүлэх гэдэг олон юм хийж байгаа болохоор бас би бас жоохон тодорхой сайжруулж яах вэ гэж бодож байна л да. Тэгээ боловсрал бол миний бодлоор бол мэдээж одоо байнга өөрийгөө цэвэрлэж, байнга сурч явах хэрэгтэй. Тэрнээс биш одоо заавал ямар нэгэн дээд сургуулийн диплом дараагийн мастерын зэрэг тэрний гэхээсээ тий мэдээж хүн болго өөрөлдөв гэхдээ өдөр тутам өөрийгөө байнга хөгжүүлж өдөр тутам одоо уншиж судалж тий байнга одоо сурч явах юм бол хамгийн чухал гэж боддог. Асаа мэнэ амра гэдэг MCS group-д ажилладаг. Тэгээд түрүүний нөө асуулт талбаатаар эмгтэн хүн талаас нэг юм асуусан юм аа. Юу вэ гэхээр та одоо манай Монгол жишээлбэл залуу хүмүүс зэн байгаа. Залуу хүмүүс нөө энтерпренеур буюу өөрснөө бизнес эхлэх, бизнес хийх сонирхолтой залуу хүмүүс зэн байгаа. Эмгтэн бүгдээ ялгаагүй. Та тэгэхээр баг 10 гаруй жил ингээ энтерпренеур хийсэн өөрийнхөө бизнесийг хийсэн хүний хувь яг эмгтэн хүн гэдэг үгнээсээ гэт бизнесийн ертөнцид ороод хувийнхаа юмыг хийхэд ямар давуу тал байна вэ? Хоёрдугаарт нь ямар одоо сул тал гэдэг юм уу? Яг үнэхээр эрэгтэй хүнтэй харьцуулахад нэг тийм сул тал ч гэдэг юм байхгүй сайн л байсан. Гэтэ байгаад баг гэж бодчихлаа. Гэтэ тиймэрхүү яг нэг үгээр нийлүүл давуу тал нь эмгтэн хүний давуу тал юу вэ? Сул тал нь юу вэ гэдэг та товч болох. Давуу сул тал гэдэг тэгэхээр би нэг юм нэмтэй холбож ярих гэсэн. Яг нь ер нь эмгтээчүүд бол нэг надад нэг саад жоохон болдог нэг л юм байдэ эмгтээ байгаад эмгтээ хүн бизнес хийх юм. Perception тэг ингээд эмгтээ хүмүүсийн талаар бусад хүмүүсийн боддог нийтлэг тийм одоо ойлголтууд намайг хараад уу эмгтээ хүн биш тэгэл тэг надад нэгдүгээр тийм байх хэвээр дөрөвдүгээр тийм байх хэвээр гуравдугаар тийм байх хэвээр тэг эмгтээ хүн уучраас гэж намайг шууд Аттай ярахаас өмнө одоо тэр миний нөгөө ширээний нөгөө тал надтай уулзч байгаа тэр эрэгтэй бизнесмен төрдөг тэр одоо perception те юу гэдэг нь те юу гэдэг лээ perception гэдэг ч одоо ингээд нэг хүлээлт одоо те шууд тэр надаа их тийм саад болдог юм шиг санагддаг ер нь тэр л жоохон тийм сад. Тийм учраас би тэрийг мэдчих хэвээр надад манай эмгтэй чинь хүлээлтүүд байдаг. Тодорхой тийм нэг бид нарт шууд оноогоод өгчдөг нэг тийм зүйлтнүүдтэй ингээд 1 2 3 гэж байж байгаа шин чанаруудтэй. Тэгээд тэрийг өөрөө сайн мэдэрчээд тэр нэг хүмүүс нөгөө
нөгөөдлийнхаа ярилцах чаа бизнес хийх чаа хүмүүс судлаад одоо тэрнийг мэдэрч одоо надад тэгж магадгүй ийм хүндрэл гарч магадгүй тийм учраас би яаж одоо ойлгох ёстой тий шууд одоо ярилцах гэдгийг л аюу сайн мэдэх ёстой биш үү? Тэрийг л бол чухал юм шиг санагдчиха. За тэгээд эрэгтэй эмэгтэй давуу тал гэхээсээ илүү ер нь бол тэгээд эрэгтэй эмэгтэй хүмүүс хоёулаа өөр өөр одоо нэг перспективаас тэ өнцөг бодно одоо үзэл бодлоос хардаг учраас өнцгөөс хардаг учраас хамтарч ажиллах нь чухал тий. Аа би эмэгтэй хүн учраас надад ийм давуу тал байх ёстой гэхээсээ илүү зүгээр л хувийн талдаа чамд ямар давуу тал байгаа юм? Стресс чинь яг юу юм тий? Тэр давуу тал дээр тулгуурлаж хүн хөгжих ёстой. Тэр давуу талаа л улам хурцлаад улам одоо ирлээд тий улам тэгээ бүр одоо шайнинг тий одоо ингээд болох ёстой юм шиг байна. А тэрнээс үүш дутагдaltaй тал юу вэ гэдэг тэрийгэ засаж залруулна гэх юм бол одоо цаг хугацаа ер нь нас ч өрөхгүй. Тэр тэрийг хаях хэрэгтэй. Тэг би заримдаа манад нэг англи хэлтэй хүн байх ёстой гэвэл бид нар тэгсэн чинь ямар ч англи хэлгүй нэг монгол залуу орж ирдэг тэгэх сайн байхгүй да. Тэг би тэрэнд хэлжээсэй. За тэгээд тэр надад хэлсэн монгол хэл англи хэл байхгүй миний англи хэлч муу да одоо яа гэмлээ гэж эргэлзээл би ч амжилт гарахгүй хадаа гэл тэ. Тэг эргэлзэж яхад нь би хэлсэн байхгүй юу? Чи наадах чинь чиний сул тал дэ. А чиний давуу тал чинь юм. Чи сул талаа бүр мэдрэгдэхгүй болчих юм. Давуу талаа л ашигла. Чиний сул тал гэж англи хэл мэдгүй гэж хин ч мэдхгүй байтал чи зүгээр давуу талаа л хөгжүүл. Давуу тал дээрээ л ашигла. Тэн дээрээ л ажил. Чамаг англиа ганц зүг мэдхгүй нь хамаагүй. Тэ чиний амнаас чинь гарсан үг хамгийн ухаантай. Хамгийн одоо зөв хийж байгаа юм чинь хамгийн сайн нь багтлтгэл болно. Тэгээд битгий санаа зовж би хэлжсэн. Тэгэхээр хувхэн өөр ихэл зүгээр давуу талаал тодорхойлоо тэн дээр ажиллах хэвээр. Тэрэн дээр тулгуурлах хэвээр. Дөрөөлөх хэвээр гэж бодож. За хамгийн сүүлийн асуулт асуух юм байна уу? За тэндээс танилцуулаад. Асаман. За. Аман Баттар гэдэг бид сайн ихтэй тавьж авах гэсэн нэг юм түүх санаанд ортоо. Артур Андерсны тухай. Тэгээд манай хүн бол дөнгөж бизнес эхэлж байхад нь бол нэг юм том үйлчлүүлэгч нь бол тэр аудит дээр нэг тоогоо засч тавихыг хүссэн байдаг. Тэр нэг тухайн үед бол хамгийн том үйлчлүүлэгч нь байсан. Тэгээд магадгүй тэр одоо хамгийн том үйлчлүүлэгч бизнес алдах тийм нөхцөлөд байсан. Тэр нэр бол яг одоо хүүгүү гэдгийг бол хилээд ингэ бизнесээс ашиг авч ирсэн. Иймэрхүү одоо тийм ашиг сонирхлын энэ чичтэнд хүнд үг тохиолж ирсэн үү? Энэ дээр одоо ямар тийм шугам барьж одоо ажиллаж авч ирсэн бэ? Хэцүү. Ашиг сонирхлын зөрчилтэй асуулт байна гэвэл яг уу. Нөгөө ер нь бол энэ бид нар нөгөө аудит хийдэг, санхүүгийн тайланг одоо үнэлдэг, тэгээд шударгаар яг тайлбарч өгөхгүй юу гэдгийг дүнэлт өгдөг ийм хараат бос ийм мэрэгжлийн явуулгын хувьд бол энэ тодорхой одоо энэ бол хамгийн ихний юм бизнес эрсдэл байж болно тий. Одоо тоог юм сайхан харагдуулж өгөөч гэдэг хүсэлт. Тэгээ би энийг бас ингээд анх бизнесээ одоо энийг хийхдээ би бодсон юм байна. Яагадгүй л ялангуяа тэр үед бол бас татвар их өндөр одоо 30% татвар төлдөг. Тэг хүмүүс хоёр одоо данстай нэг нь сайхан одоо татврын данс тий нөгөөх нь болох лэр жинхэнэ гэл. Тэгээд ийм үед би энэ ажлыг хийх гэж гарч ирэхдээ би тэрийг яхарахгүй бодгол өстэй юм байна. Тэгээд би бол юусэн бэ гэхэлээр би хамгийн чухал нь ерөөс одоо ч гэсэн энэ олон улсын стандартаар ч гэсэн хэнийг үйлчлүүлэгчээрээ сонгох вэ гэдгийг л хамгийн сайн хийж чаддаг байх хэрэгтэй тэр эрсдлээс одоо бууруулахын тулд. Тийм болохоор би хэнийг үйлчлүүлэгчээр сонгох вэ гэдгийг л би хамгийн сайн хийсэн.
тэр одоо асуудал тулгарх тийм асуудал өөрт чинь гарч ирээдтэй. Тэгээд би хэцүү байдалд орохоос өөрийгөө хамгаалах, бизнесийн харьцыг бууруулахын тулд хэнийг өөрчлөлтөөр сонгох вэ гэдгийг л маш сайн сонгосон. Тийм болохоор бид нар өнөөдрийн хүртэл надад энэ тоог засчих гэж одоо тийм байдалд бол бид нар ороог үлдээ. Ер нь бол тиймэрхүү бодолтой усуд бол бид нар дээр ирдэгчгүй болсон л та сүултээ. Яа бол бид нар энийг ингээд өөрсдийнхөө одоо энэ юм энэ ажиллаж байгаа орчин үйлчлүүлэгч талцдагтийнхаа дунд энэ өөрсдийнхөө тэр reputation тэр нэр хүндийг тэр нэг одоо баримтлагдаг зарчмаа ерөнхийдөө би болгож чадсан учраас ооч аудит дээр бол би мэдэрдэг зарим хүмүүс надаас тойрдог дүлдэг тэр юм бас байдаг мэдэрдэг л дээ тийм учраас гэтээ тэр муу юм гэсэн үг шүү дээ. Одоо дургаан хэмжээг бизнесийн одоо янз бүрийн циклүүдэд янз бүрийн өчлөгүүдэд янз бүрийн асуудал байдаг тийм. Гэтээ тэр бизнесмен ч юм уу тэр байгууллага ч юм уу нэг өдөр одоо бүх юмаа сайхан янзлаад бүх юмаа одоо үнэхээр би шударга болохгүй бол үнэхээр би олон улсын стандартыг баримтлахгүй бол би цаашаа хөгжихгүй нэ гэдэг тэр цаг ирдэг тэр нэг одоо хөгжлийнхаа шатанд ирдэг тэр үедээ бол бид нар тэр дандаа ирдэг. За маш их баярлалаа. Мэдээж одоо Америкт сурсан манай Америк төсөвчдийн албаныхан мэдж байгаа Center of Excellence гэж байдаг тийм ээ их сургуулиуд төр ягаад тэр Center of Excellence гэж байдаг вэ гэвэл бүх юмыг нэг дор нэгэн зэрэг онц олгож чадахгүй учраас эхлээд онц одоо онц хамгийн онц ажиллах хийдэг тийм төвүүдийг бий болгодог. Тэгээд яг л бас н одоо долоон тархах мэд нэг онц тэр одоо үйл ажиллагаа явуулдаг арга хэлбэр туршлага тэр маань ингээд нийгэм тархчихэдэг. Тэрэн шиг одоо манай Монгол улсын хувьд олон улсын тавцанд бизнесийн орчин маань олон улсын түвшинд хүрч энд гадны болон дотоодын хөрөнгө оруулагчид маань аль болох эрсдэл багтаа санаа амар одоо сая асууж ирсэн энтерпренер хүмүүстээ өөрийнхөө бизнесийн санааг чөлөөтэй эрсдлийг айлгүйгээр туршиж байх, хийж байх тэр зориг орох тэр орчин болвол бид нар яхах арга олон улсын тавцанд одоо бүрэн эрхэд олон улсын түвшинд хүрсэн тийм санхүүгийн орчинтой улс байх гишүүн байх бол чухал. Тэгээд тэр бизнесийн практикийг тэр бизнес явуулдаг арга барилыг Монголдо тарааж байгаа төвчлэгч, манлайлагчдын нэг бол Deloitte компани. Тэгээд тэр компани тэргүүн дээр сууж байгаа манай Ончин Сүрэн бас өөрөө нэргийн дурдсан баярлалаа. Норжин Бат хоёр маань байгаа маа. Тэгээд энэ оройны лекц дээр та бүхэн бас нёгийг бодож хоёрыг тунгаах тийм мэдлэг олж авсан байх гэж найдаж байна. Тэгээд Ончин Сүрэндээ баяр хүргэе бүгдээрээ. Тэгээд бүх дурсгалын зүйл гээд тэгээд 23 давхарт happy hour бүгдээр ингээд урьж байна. Тэгээд 23 давхрын lounge бид нарт 10% дискаунт бас тусгаалan меню бэлтгэсэн байгаа. Тэгээд тэр очоод 5 дахь өдрийн оройг 6-аас сайхан өнгөрүүлцгээнөө. Тийм ээ, уриалж байна.